Дэлхийн нүүрсний зах зээлийн хамгийн том тоглогч бүгднайрамд Хятад ард улсын дотоодын нүүрсний урхаанууд нүүрсээ хямдруулснаар энэ салбарын хүнд байдалд орсон. Ялангуяа тус улсад нүүрсний экспорт 100% датгсан манай улсын хувьд ч бүрж хүндлэн нөхцөл үүссэн. Урд туршид нүүрсний илүүдэл үүсч хаана хаана худалдан авахчгүй болсон. Энэ бүтээгдэхүүний үнц нь унаж агуулгад дүүрчгээд байсан юм а. Нүүрсний үнийг тодорхойлогч Coal Board зэгнээд цахим хуудас мэдээлснээр сүүлийн өдрүүдэд үнэ нь багахан хэмжээгээр өсчээ. Ердөө хэдэн сарын өмнө 100-100 ам долларын үнэтэй байсан нүүрсний үн өнгөрсөн сарын хүртэл айж маажмаар унаснаар дундаж 85 ам долларт хүрээд байсан. Харин гэдгийн өдрийн өмнөөс үн баг зэрэг сэргэж 85-70-69 ам долларт хүрлээ. Энэ үнэс 20-30% хямдруулалт түүхийн нөхцөл зардаг манай улсын компаниудад энэ мэдээ багахан шигсэн найрлах төрүүлсэн мэдээлэл болж байна. Хүүхдийн үлрэл өрж байгаа үед цахилгаан станц болон үйлдвэрүүд нүүрсний нөөцөө нэмэгдүүлдэг, үн өсөх болсон шалтгаан үлрэлийн чанартай тус явдалтай холбоотой гэж шинжээчид дүгнэж байна. Магадгүй дулаараад ирэхээр буцаад унаж мэднэ. Учир нь урд хуршид нүүрсний нөөц хангалттай байгаа, худалдан авалт нэмэгдсэн ч төдийлөн үнэд хүрэхгүй нь юу л бол. Ямар ч болоо үйлдвэрлэлийг танаж олборлолтыг бууруулах нь үргэлж зардлаа сэргийлэх хамгийн оновчтой арга гэж шинжээчид дүгнэсэн. Учир нь энэ оны эхнээс нүүрсний үн дараа 20% буусан хитийцэн үйлдвэрлэл хомсдсон эрэлттэй холбоотой. Хэрэв Хятад улс эх онд авах нүүрсний хэмжээгээ бууруулвал Индонез, Австрал, Монгол зэрэг тус улсын нүүрсний хэмжээг хангадаг жижиг гүрнүүд бодлого өөрчлөхөөс аргагүй төрж байгаа юм а.